Сайн байна уу? Бид банк санхүүгийн байгууллагын мэдээллийн аюулгүй ажилтан Нэм Эрдэнэ байна. За, манай байгууллага нь ISO 27001 2022 стандарт, олон улсын стандартыг харилцагчдын мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах зорилготойгоор нэвтрүүлэн ажиллаж байна. Харилцагч та өөрийн мэдээллийн аюулгүй байдлыг дараах зөвлөмжийн дагуу хамгаалан ажиллаарай. Нэгдүгээрт нь, харилцагч та хүчтэй нууц үгийг бүтээхдээ 12 орон болон түүнээс дээш оронтойгоор том жижиг үсэг, тоо тэмдэгт, тусгай тэмдэгтийг ашиглан бүтээвэл таны нууц үг хүчтэй байх болно. А мөн та бүтээсэн нууц үгээ бусдад дамжуулахгүй байхыг зөвлөж байна. Хоёрдугаарт нь, харилцагч та танихгүй этгээдээс ирсэн мессеж, мэйл, чатууд дах холбоос руу битгий дарж ороорой. А энэ нь болохоор phishing төрлийн халдлага байдаг учраас та өөрийнхөө мэдээллийн аюулгүй байдлыг хангаа ажиллаарай. Гуравдугаарт нь, харилцагч таны төхөөрөмж рүү танихгүй этгээд нэвтрэх боломжтой байдаг учраас та гар утас болон компьютерийн тоног төхөөрөмжөө нууц үгээр заавал хамгаалж байгаарай. Дөрөвдүгээрт нь, харилцагч та хувийн мэдээллээ сошиал орчинд нийтлэхгүй байхыг бид зөвлөж байна. Тавдугаарт нь, харилцагч та нууц үг шаарддаггүй Wi-Fi руу нэвтрэхгүй байхыг бид зөвлөж байна. Зургаад нь, харилцагч та өөрийн гар утсан дах application болон account даа давхар баталгаажуулалтыг заавал хийж хэвшээрэй.